За доктортой хөгжлийн зорилттой тусгасан ядуурлыг бууруулах, гендерийн эрх тэгш байдлыг хангах, завуу ансуутын өөрчлөлтийн үр нөлөөг бууруулах бодлогууд нь амжилттай хэрэгжиж байгаа улс орнуудын охид эмэгтэйчүүдийн өмнө тулгамдсан асуудлыг ч мөн шийдвэрлэж чаджээ. За дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтад оролцогчид ч энэ талаар хөндөн ярилцсан юм а. Дэлхийн бөгөөд ер нь хөгжлийн хамгийн тулгамдсан асуудал чинь байгаль орчин болчоод байна тийм ээ. Дэлхийн дулаар байгаль орчин бас дээрэс нь энэ байгаль орчны бохирдол хэрэглээ одоо хүн амын дэлхийн хүмүүсийн хэрэглээ ч ерөөсөө дэлхий шингэж чадхааргүй тийм их болчоод байна шүү дээ. Тэгэхээр хамгийн тулгамдсан асуудлуудын нэг энэ тулгамдсан асуудлуудыг шийдэхэд бүгдийнх нь оролцоо чухал. Тэр дундаа эмэгтэйчүүдийн оролцоо эрэгчдээс дутхааргүй их чухал. 20-р зуунд эмэгтэйчүүдийн оролцоо нийгмийн байр суурь тиймч сайнгүй байсан. Харин өнөөдрийн нөхцөл байдлыг авч үзвэл эрс сайжирсан. Гэхдээ улс орон бүр харилцан адилгүй байгаа юм. Дэлхийн эмэгтэйчүүдийн чуулганаар олон улсын сайн дуршлаг, дэлхийн чиг хандлагын талаар оролцогчдод сайтар мэдээлэлтэй болсон баха. Эмэгтэйчүүдийн боловсролын асуудал маш чухал тийм ээ. Эмэгтэйчүүдийн одоо бизнес эрхлэхэд нь одоо шаардлагатай байгаа санхүүжилтийн асуудлууд маш их чухал тийм ээ. Гэх мэтлэнгээр ингээд олон талаас нь одоо эмэгтэйчүүдийн нийгэмд одоо оролцох оролцооноос нь одоо ямар ямар оролцоо авах нь яаж бид нар дэмжих юм гэдэг талаас нь бид нар өнөөдөр цуглуулж ярилцж байгаа их гонцлогтой байгаа дээ. За ногоон хөгжлийг бий болгоход иргэдийн боловсрол мэдлэг оролцоо чухал юм. Тиймээс гэр бүлийн хүрээнээс эхлээд хамт олон аж ахуй нэгжүүд нэгдэж нэгэн зүг тарах нь чухал байгааг онцолж байна. За чуулга уулзалтаар уур амьсгалын өөрчлөлт, эдийн засгийн тогтворгүй байдал, хүйсийн тэгш бус харилцаа зэрэг харилцан уялдаатай сорилтуудыг даван туулахад эмэгтэйчүүдийн гүйцэтгэх үүрэг, байгаль орчин чиглэсэн үйл ажиллагаа, за хүнсний тогтолцоо, гендерийн тэгш эдийн засаг, дижитал эдийн засаг, боловсрол, спорт, урлаг, соёл зэрэг сэдвээр 6 салбар уралдааныг зохион байгуулж байна. За хилцүүлгийн үр дүнг нэгтгэн доктортой ирээдүйн төлөөлөх Улаанбаатарын тунхаглал гэдэг баримт бичиг гарч байгаа. Дэлхий дахинд амжиргааны өртөг улам нэмэгдэж, уур амьсгалын өөрчлөлт хүчтэй явагдаж байгаа нь гол сорилт болсон. Эдгээр сорилтыг хэрхэн шийдвэрлэх талаар энэ удаагийн чуулганаар хөндөн ярилцлаа. Өөрөөр хэлбэл охид эмэгтэйчүүдийн эрх үүргийг ярихын зэрэгцээ оролцоо, манлайлагч мөн ярьлаа. Ногоон ирээдүг бий болгох хамгийн дөвт зам нь тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэх явдал гэдэгээр улс орнууд санал нэгдэж байна. За эмэгтэйчүүдийн манлайллыг дэмжих нь эрэгтэйчүүдээс бүх зүйл дээр илүү гаргах тухай ойлголт биш, эрэгтэйгш байж нийгмийн эдийн засгийн өмнө тулгамдсан асуудлуудаа шийдвэрлэх тухай ойлголт юм аа. За Монгол улс 2022 онд дэлхийн эмэгтэй инхийг сахиулагчдын чуулганыг зохион байгуулсан бол өнгөрсөн онд дэлхийн эмэгтэй гадаад хэргийн сайд нарын уулзалтыг мөн амжилттай зохион байгуулсан. За харин энэ онд дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтыг зохион байгууллаа. За энэ нь дэлхийн гендерийн тэгш байдлын хөдөлгөөнд өөрсдийн хувь нэмрээ оруулж байгаа явдал гэдгийг зохион байгуулагчид болоод оролцогчид хэлж байлаа.